болж байгаа бас компани арт өмнө бас баярж талархаж байгаа юм яа. За одоо өмнөд Монголын их хурлтайг бол одоо Монгол улсын залуучууд, Монгол улсын ер нь залуучууд их бүхэл үеийнхэн ер нь одоо сэтгэл зүрэх одоо дэмжиж болох бүхэл зүйлээр одоо бид нар дэмжиж байна. Одоо эндээс бол дэмжиж байгаа маш олон хүмүүс байна. Одоо төлөөж ирсэн нь одоо баярлах бүтээл болсон байна өнөөдөр. А тэгээд Монгол улс дэмжигчдийн мэдлэгээнүүдээс би бас багсаг үргэе гэж бодлоо. За тэгээд Монгол улс дахь дэмжигчдээ Дэлхийн өмнөд монголчуудын их хурлтай анх удаа чуулгах байгаа тохиолдолд өмнөд монголчуудын үндэсний эрхчлэлийн хөдөлгөөний дэмжигч Монгол улс дахь зарим нөхөд ахан дүүгийн халуун сэтгэлийн мэдлэгийг одоо төвшүүлж байна. Одоо бид бүхэн энэ хурлтаагаар одоо бүсэн хүлээсэн үр дүндээ хүрч мандан модох болтгой гэж үлцэгдээ сайхан гэдэг үгэнд төвшүүлж байна. Бөмбөрцөг даяар дуусгасан агуу дүүг соёлыг бүтээсэн Монголын нэг хүндэстэн түүхэн иммунист үйл явдлууд их гүрнүүдийн хонхоо төмгийлээс болж хэд хэдэн улсад одоо хуваагдаж тархаа бутархаа суулжээ. 1911 онд одоо бүх монголчуудын нийлж нэгэн гэр улсыг байгуулах үйлсээ өмнөд монголчууд одоо хамтран удирдах хэмжээнд оролцож оройлон тэмцэж байсан байдаг. Тэгээд таван замын цэрэг хөдлөн одоо чөлөөлөх дайны хийж байсан энэ нэвдэлт нь нэгдэх одоо үйл явдлыг одоо хяхтын гэрээгээр тасалсан зогсоосон гашуун зүг бол бид нарт бас байна. Энэ хөдөлгөөнийг бол одоо ийм хөдөлгөөнүүд бол удаа дараа үргэлжсэн боловч одоо 20 дугаар зуунд бүгд найрамдах хятад ард улс байгуулагдах хүртэл өмнөд монголчууд эрх чөлөөний өргөн хөдөлгөөнийг өргөнж хэд хэдэн удаа бүрэн тусгаар хэмжээ хүрч байсан. Иймд бол одоо өргөн монголчууд иймд бол одоо бид бүхэн одоо Монгол дахь одоо дэмжигчэд одоо Монгол залуучууд бид бүхэн одоо цаашид үндс язгуун элэг зүрх нэгтэй аханд үсээ үнэн сэтгэлээсээ дэмжиж одоо хамтран ажиллаад бэлэн байгаа гэдгийг бас илэрхийлж байна. За хурдаа нөлөөлөгчдөө их эзэн бөгөөд Чингис хааны маань агуу их алдар суу биднийг ивэнт идэх болтугай гэж хүсэж байна. А бүх дэлхийн монголчууд эвлэлтэн нэгдэж хүн төрөлхтний эрхэм наймдын эрхчлөлийн үрийг олж хамстай хөгжин дэмжиж ингэчин мөнгч болтугай сайн үс өхөн аривжин дэмжих болтугай гэж одоо өмнөд Монголын их хурлтай дэмжиж Монгол дахь дэмжигчид бол ингэж дэмжлэгээ өргөсөн байна. За мөн Монгол улсад одоо бас өөр байгууллагууд байна. За Монгол улсын одоо өмнөд Монголын их хурл Монгол улсын хөгжлийн холбоос энд одоо мэдчилгээ өргөсөн байгаа. За хөгжлийн холбоо энэ тэрбум одоо би энэ бүгдийн насны хүртэл ашиг шаардлага багт хэрэг нөрсөх гэж одоо Монгол улсын хөгжлийн холбоо энэ тэрбум хээ оюун цэцэг бас бид нарт бас мэдчилгээ өргөж бид нарт хамтарч ажиллахаа бас илэрхийлсэн байна. За мөн дэмчиг дондруугаан нийгэмлэг одоо тэрбум дээ эрэнцэн тавхаа одоо бас бид нарт холбогдож энэ үйл хэрэгийг дэмжиж одоо Монголд одоо бүхэл зүйлээр хамтарч ажиллахаа илэрхийлсэн. Амун Монголын бусаа өргөн Монгол төрийн бус байгуулгын тэрбум одоо шинжээ арамтаах бас бид нарт холбогдож одоо Монгол үндэстний одоо эвлэлтэн нэгдэж байгаа дэмжиж байгаа Монголын их хурлтайг дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Энэ нэгжлэн бас өөр маш олон хүмүүс бас мэдлэгээ өргөхийг хүссэн. Тэр бүгд бас их олон байгаа учраас энэ төвчхэн дуртай төмөрийг гэж бодчих.